Өдөгчтэй Глобал телевизийн сурвалжлах баг чулуу онд байрлах 8 агуулах худалдааны V1 давхарт байгаа Save Offlet худалдаан дээр хүрэлцэн ирээд байна. За тэгэхээр эднийд бол маш хямдүнтэй бараа бүтээгдэхүүн, жилийн дөрвөн улирлын хувцас хэрэглэл, гэр ахуйн бараа гэд бүх зүйл за хямдүнтэйгээр өнгө загварын өргөн сонголттойгоор худалдаалагддаг гэдэг үзэгч та бүхэндээ бид өмнөх бизнес мэдээллийн хөтөлбөрүүдэрээ хүргэж байсан. За тэгэхээр энэ удаад шинэ хичээлийн жил шинэ улирал эхэлж байгаатай холбогдуулан Save Offlet худалдааны хамт олноос хэрэглэгч та бүхэндээ зориулан за солонгос улсаас орч ирсэн цэвэр даав материалтай сурвалжгийн цамц кофт болон за офц загварын өмднүүд охид бүсгүүчүүд та бүхэндээ зориулан санал болгож байна. За мөн ирчүүдтэй зориулан за сүулт ирсэн шин загварын костюм бас санал болгож байгаа. Дашрамд дуулгахад костюм авсан хүн болгон солонгосоос орч ирсэн 100% даав материалтай өнгө загварын өргөн сонголттой сурвалжгийн цамцыг бэлэг болохоор бэлдээд байна. Үзэгч таны цаг завыг хэмнэж бүгдийг нэг доороос худалдан авах боломжийг олгож байдаг чулуун овоо 8 агуулах худалдааны V1 давхарт байрлах Save Offlet худалдааг танилцуулж байна. Хамгийн өргөн сонголттой хямд үнэтэй бараа бүтээгдэхүүнийг нэг доороос худалдан авах боломжтой гэдгээрээ танил болсон 8 агуулах худалдааны Save Offlet худалдаа нь шинэ үйлрэл эхэлж байгаатай холбогдуулан энэ намрын тренд болж буй загварын сорочгийн цамц, охтын гоёлын плат, юбук, бижаг мөн ажил хэрэгч ирчүүдтэй зориулан өнгө загварын сонголттой хослолуудыг санал болгож байна. Мөн Save Offlet дэлгүүрээс эргэжтэй хослол авсан хүн бүрт сорочгийн замцыг бэлэг болгон өгөх юм. Та өөрийн хувцсалтын загварын чиг хандлагаа өөрчлөхийг хүсвэл таны сонирхолд нийцэх бэлэн хувцснууд энд худалдаалагдаж байна. Хамгийн чухал нь ийш тийш явж цаг алдаж үнийн зөрүүтэй бараа бүтээгдэхүүн худалдан авах шаардлагагүй 8 агуулах худалдааны бэлэн хувцсны тасагт хүрэлцэн ирснээр хүүхдийн болон эргэжтэй бүх төрлийн бэлэн хувцас бүсгүйчүүдийн сонирхолд нийцэх бараа бүтээгдэхүүн мөн махлаг эмгэгтэй үдтэй зариулсан том хэмжээтэй бэлэн хувцснууд худалдаалагдаж байна. Үзэгч та бүхэн чулуу аванд байрлах 8 агуулах худалдааны V1 давхарт байгаа Save Offlet худалдааг зорин ирснээр за ямар хувцс хэрэглэхийг хэдэн төгрөөр худалдан авч болох вэ гэдэг талаар товч мэдээллийг хүргэхээр бэлдсэн байна. За миний хажууд бол 14999 төгрөгөөс ахуулаад 59999 төгрөг хүртэлх үнэтэй цоошин загварын солонгосоос ирсэн хувцснууд яг одоо өлгөгдсөн байна. Хамгийн ихэнх танилцуулах хувцс бол энэ хөө даав материалтай цагаан сурвалжгийн цамц байна. За энэ бол мөн адил яг одоо тренд болж байгаа трапецийн загварын хамцуутай гэдгээр онцлогтой. Тэгэхээр энэ хүү сорочгийн цамцыг үзэгч та юрдөө 14999 төгрөгөөр худалдан авах боломжтой. За үүний дараа мөн шаргал өнгө, беж өнгө сонирхогч охид бүсгүүчүүд та бүхэндээ зориулан энэ хүү сорочгийн цамцыг санал болгож байна. За үүнийг мөн адил та 14999 төгрөгөөр худалдан авах боломжтой. За яг энэ харагдаж байгаа цагаан цамц бол 59999 төгрөгөөр худалдаалагдаж байна. Тод ногоон, тод шаргал гэд эдгээр сорочгийн даун цамцнууд маань бүгд 59999 төгрөгөөр худалдаалагдаж байна. Өргөжлөлн та бүхэндээ за сэрүүний үйлрэл ирж байгаа учраас жижиг загварын болно. За урт загварын пижакны загваруудыг танилцуулъя. Тэгэхээр энд одоо яг одоо харагдаж байгаа нөхөө цинхэр өнгөтэй пижак 59999 төгрөгийн үнэтэй худалдаалагдаж байна. За мөн энэ хүү шаргал өнгөтэй пижак бас мөн адил 59999 төгрөгийн үнэтэй худалдаалагдаж байна. За мөн ирчүүдтэй зориулан энэ хүү брюкон өмдөг үрдүүл 19999 төгрөгөөр худалдан авах боломжийг олгож байна. Даун материалтай. Ажил хэрэгч ирчүүдтэй зориулан брюкон өмдөгийн сонголтууд бол маш өргөн сонголттойгоор худалдаалагдаж байна гэдгийг дуулахад таатай үзэгчтэй. Таны мөнгө цаг завыг тань хэмнэх бизнес мэдээллийн хөтөлбөр энэ удаад за чулуу овонд байрлах 8 агуулах худалдааны V1 давхарт байгаа Save Offlet худалдааг онцоллоо. Та хүрэлцэн ирснээр хамгийн чанартай бараа бүтээгдэхүүнийг хамгийн хямд үнээр өргөн сонголттойгоор худалдан авах боломжтой юм. Энэ бол чулуу овонд байрлах 8 агуулах худалдааны V1 давхарт байрлах Save Offlet худалдаа.